өөр хүлээж ажиллана гэсэн ийм ерөнхий үзэл баримтлал байна л да. Тэгээд нөгөө талдаа бол Монголын улаан зөвлөлийн нийгэмлэгийн үйл ажиллагааны төлөвлөгөөний үндсэн зарчим болон Монгол улсын төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим нэгэн адил баримтлана гэдэг ийм нэг тийм жаахан зөрчилтэй ийм өрөлдөл олон улсын гэрээ хэлцээр хамтын нийгэмлэгийн өмнө гэрээ хэлцээр үндэссэн хамтын нийгэмлэгийн засгийн газар хүлээсэн үүргийн дагуу Монгол улсын засгийн газар төлөвлөгөөний дээр үндсэн зарчмын нийцүүлэн ажиллана гэж чад. Нөгөө талаа энэ хөдөлгөөн маань Монгол улсын төрийн үйл ажиллагааны үндсэн зарчмыг баримтжиж ажиллана гэсэн ийм зүйл байгаад байгаа. Энийг юу гэж ойлгох юм бэ? Энэ чинь зөрчилтэй юм биш үү гэж нэг асуулт. Хоёрт нь ер нь бол маш чухал байгууллага, хүмүүлийн үйл ажиллагаа явуулдаг маш чухал байгууллага, олон улсын хэмжээнд үзэстэй олон улсын конвенцийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг чухал байгууллага. Тэгэхээр улс төрчсөн өнг айсан гэж яваад байдаг. Өөрөөр хэлбэл энэ нийгэмлэгийг улс төрч толгойлдог. Тэгээд тэр үйл ажиллагааг явуулахаар бол тэрийг улс төрчд энэ үйл ажиллагааг явуулж гэнэ гэж ойлгодог. Цаана улс төрийн нам энэ үйл ажиллагааг явуулж гэнэ гэж ойлгодог л доо. Жишээлбэл одоо Монгол орон даяар бас зас зуудтай хэцүү байна. Тэгээд улаан загалмай нийгэмлэгээс явуулдаг хүмүүлийн үйл ажиллагаанд хамгийн одоо үр дүнтэй хэвлэр нь бол мөнгө тараах, бэлэн мөнгө өх ийм асуудал байдаа гэд ингээд нэг улс төрч хүн жишээлбэл хэлсэн ярьцэл байгаа юм л да. Гэтэ энэ бол мэдээж явуулах нь зүйтэй. Гэтэ энэ улс төрийн өнг айс ороод байдаг, улс төрчд оролцоод байдаг, улс төрчд удирдлагад нь байгаад байдаг. Энэ асуудал ер нь зөв юм уу? Тэгээд саяны тэр үзэл баримтлалын зөрчилтөд хоёр асуудал орчоод байна. Өөрөлдвөл энэ нийгэмлэгийн өмнө гэрээгээр хүлээсэн үүргээ эргэжүүлнэ гэж чад. Төрийн үйл ажиллагаа нь эргээгээд төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим байна гэдэг. Тэгээ төрийн болон улс төрийн оролцоо ихтэй юм болчихж байгаа юм шүү. Банк орон дарга хариулах уу? Банк орон гишүүн хариулах уу? Банк орон гишүүн нэмэгийн их бол. За баярлалаа. Энэ төрөө анхны хилцүүлэг хилцэгсгээр бас сөхөгдөж байсан асуулт яригдж байна. Зүгээр олон улсын гэрээ хэлэлцээрийн дагуу үйл ажиллагаа явуулах Монгол улсын төрийн үйл ажиллагааны зарчим хууль тогтоомж өрөөнд үйл ажиллагаа явуулах зөрчилдөхгүй. Угаасаа Монгол улс олон улсын гэрээ хэлэлцээрт нэгдэж орохдоо өөрийнхөө хууль тогтоомж төрийн үйл ажиллагааны зарчимтай зөрчилдсөн тийм байгууллагад, тийм дүрм журмтай байгууллагад илсэж ордгүй. Одоо бүхэл манай олон улсын байгууллагын гишүүнээр ажиллаж байгаа төрийн болон төрийн бус байгууллагууд бүгд энэ зарчмын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ дээр зөрчилдөх зүйл байхгүй. За улс төржилтийн хувьд бол би харин хамгийн одоо намайг л хэлж явах шиг байна л да. Би ерөнхийлөгчлөөр энэ улаан загалмай нийгэмлэгийг хамгийн их улс төржилгүй явуулах тал дээр нь анхаарч ажилладаг. Угаасаа үндсэн 7 зарчмынх нь нэг нь бие даасан хараат улс төрөөс ангид байхын зарчмуудыг тунхагласан. За бидний үйл ажиллагааг энэ олон улсын улаан загалмай улаан хавирган сар нийгэмлэгийн холбоо хорооны зүгээс бол дүрмийнхаа хүрээнд үндсэн зарчмынхаа хүрээнд явуулж байгаа гэж ингэж дүгндэг. Би түрүүн бас тайлбар хэлжсэн. Өнөөдөр улаан загалмай нийгэмлэгийн ерөнхийлөгчөөр нь би, дэд ерөнхийлөгчөөр нь Улаанбаатар хотын нийслэлийн хурлын дарга батлаг ажилладаг. Бид нар бол ямар нэгэн улс төржилтгүүгээр ялангуяа хүмүүнлэгийн үйл ажиллагааныхаа асуудлуудыг бол хамтраад гар нийлээд ажиллаад явуулаад байж болж байгаа. Тэгэхээр энэ дээр улс төржин гэж санаа зовх хэрэг байхгүй хаа гэж би бодож байна. Тусламж авж байгаа хүмүүсийн зүгээс олон ямар үйл ажиллагаа явуулж байгаа бид нар улс төржин үгүй юу гэж лавлвал бид бол тэр хамгийн гол зүйл тэр шүү дээ. Тэгэхээр хүмүүлийн тусламж хүрч байгаа хэрэгтэй хүмүүст нь л Монголын улаан загалмай нийгэмлэг тусламж авах зүйлийн шаарлалтаа үйл ажиллагаа явуулна гэхээс биш. Тэн дотор үнэхээр одоо ямар нэгэн нам явслаар улс төрийн байр суурийг нь ялгасан, ялгуулсан зүйл байхгүй гэдэг нь хариуцлагатай хэлж байна. Тодруулъя.
олтыг л хэлчих болох уу байх л та. Юу хүмүүнлэгийн үйл ажиллагааны чиглэлээр олон улсын хамтын нэгдлийн юм нь Монгол Улсын засгийн газар ийм хүлээсэн үүргийн дагуу хөдөлгөөний дүрм журм үндсэн зарчмад нийцүүлнэ гэж байгаа нэг зүйл нь тэр дөрөвдүгээр зүйл дээр чинь. Нөгөө талд нь 7-р зүйл дээр Монголын улаан цагаан нэгдлийн үйл ажиллагааны хөдөлгөөний үндсэн зарчим болон Монгол Улсын төрийн үйл ажиллагааны үндсэн зарчмыг нэгэн адил баримтлана гэдэг. Үндсэн хууланд ч бус туйланд ч төрийн альва үйл ажиллагаа бол хууль зааснаар хэрэгждэг, тэрийг хүн болгон хэрэгжүүлдэг. Энийг бол эргэцүүлэлт төрийн үндсэн зарчим гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр өөрөлдвөл олон улсын энэ нэр хүндтэй байгууллага Монгол Улсын өөрөлдвөл төрийн үйл ажиллагааны зарчмыг баримтлах гэх юм бол чинь арай жаахан өөр агуулгатай болчиход байна гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. А хоёрдугаарт нь одоо өөрөлдвөл энэ нийгэмлэгийг сандраа хэлсэн үү? Шууд асуулт асуулт дууслаа.